За сайн байцгаана манахаа. Бүгдэнд нь шинэ хобби төрөнг влогтой дугаартай өдрийн мэндийг хүргэе. За өнөөдрийн влогоор бол хобби төрөнгийн 21-р дугаараар би бас нэг сонирхолтой зочныг бас дуудаж байгаа. Тэг хэдүүлээ шууд уцрууг залгаад цатгатаа чи ярий. Заа. Оо байна. За юу вэ нөхшөө? Тайм сайхан юу вэ? Тайм сайхан. Ямар удаан дуудулт юм бэ? Аа, бүгд оо. За, хаур юу нөхшөө? Манай энэ юунд дэвч. Хасхны оо нэ чимайтар юм шүү. Оо, за. Өшгшөн чи энэ нөгөө Баянбүрдээ нэстэг машины ажилтнад нэг ялд пласа гэдэг дээ штэ. Тэрний хоёр давхрт нь хүрээд ирэх шүү. Яах вэ? Аа, нэг яриа байна. Ирээд мэдээх шүү. Ойр ойрхон байгаа юм биш тэгш. Болт ойрхон байх та. Тийм, түгээс ороод ирнэ шүү. Удахгүй удахгүй. Окей. За. За. За, хобби түнгийн шинэ 21-р дугаараар хөтөллөө Айдрит клубын тамирчин. За, Айдрит клубын бас тэргүүнээр ажиллаж байгаа. Тэгээ спортын мастер. За, тэг улсын авраг. Айдрифтийн баскагийн машиныг хэдүүлээ бас үзэж сонирхъя. Бас яг хобби түнэн влогт бас зайлшгүй орох хэстэн хүмүүсүүдийн нэг яхи аргагүй мөн. Тэгээ хурж ирэхээр нэтүүлээ. Баскаг сайхан байцгаана. За, амжилт. Эй, за сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Хобби төний влогийн маань 21-р дугаар инхүү эхэлж байна. За тэгээд урилгыг хүлээ авч урилга гэлгүй одоо шууд та хүчээр оруулж ийм их сайн уцаар яриад хүчсэн. Бүрээдрийн андаа нэг яриа байна гэж дуулж ирэл оролцглаа. За тэгээд ямар ч хэлээс урилцсан найстаа баярлаа. Бас гинтийн байдлаар урилсан баярлаа. Бас гинтийн юм чи сонирн байхгүй шууд ингэ яах юм бэ? Замаа шууд ингээд уцаар ярьж байгаа шүү давхар бас бичлэг хийц. Ань тийм бай. За, тэмцээн уралдаан ерөнхийдөө одоогоор зогсчихсан амралтын байдалтай байгаад байна. Тий. Ерөнхийдөө яг манай албаны тэмцээн уралдаан дууссан. Аа. Давхар цаадах чинь бас шаврлаа үзээд идэг. Оо за. Тий, одоо шаврын машин авахсраад эхэлж байна. Аа. Тэгээ 12 сарын дундаас мохбын бас нэг өвлийн тэмцээн байгаа шонхор гэд. Аа за. Тэрэнд бас бэлдээл үүж энэ. Аа. За юу баахан обуудын дунд хүн дуудчих байгаад бас гайхчих магадгүй тийм. Энэ 21-р дугаарын спонсороор бас хамтран ажиллаж байгаа Hyper Wheels гээд. Энэ Баянбүрд шүү дээ тийм. Баянбүрд гэж байна шүү дээ. Баянбүрд. Нэстэг машин. Нэстэг машин. Хажуу талд нөө Ялт Пласагийн 2-р дахртны 3 номерт гэдэг юм. За ямар ч нэвтрүүлгийнхээ ихэнд бас найстаа спонсорын бэлгийг бас дамжуулж чи. За. Бас дрифт чуунд бас хэрэгтэй тийм. Баярлалаа. Гайх гэж юм. Тийм байна шүү дээ. Гайх биш. За тэгэд өөр сонь сайх юу байна? Шаврын машин бэлдэж байгаа гэж штэ. За хойдуулаа бас Баскагийн гараж дээр нь очиж машинтай танилцсан. Энэ жил болохоор шинэ прожектор тэмцээн уралдаанд орж байгаа. E46. А тэгэ шаврын машин ерөөхдөө яг ингээд каркас босгоол хийж байгаа гэсэн үг эсвэл бэлдсэн. Нөө Suzuki Jimny Samora гэдэг. А за тэрэн дээр Samora-гийн гүзэн дээр хийж байгаа. Тэгээ кавиныг ашиглаж байгаа. Тэгээ төвтэй юм чинь. За ер нь бол юмнуудын баг багаар бэлдээлээ. Яг нэг өгсөх ажил үлчээд. За сая дархан эрдэнтийн тэмцээн уралдаанд бол хойлон дээр нь дэгдүүр явцсан аа. Тэгс хойлон дээр тэргүүгээр явсан. Тасл. Зүгээр штэс. Машин гэхдээ болохгүй байсан биз дээ бас. Машин ер нь нэг жоохон сааталтай байсан. Сааталтай байсан тий.
Тэгэл ерөөсө болгол. Тэгэл байг аминда нөгөө нэг тэгэл болгоно гэдэг чинь л тэр ихт. Тэгт ч одоо машин болцсон хүмүүсүүд зөндөл тэмцээн уралдаанд ороод байгаа шүү дээ. Ороод. Тамирчны хов хүний тамирчны өөр их скил хийж юм байна л да тий. Бага бага. Скил дээр л гараад ирсэн юм. Нээсээ бас нэг жоохон өнгөрөөч хилдэ хэдүүлээ. Бас мундаг уулаач гэж юу вэ? Мундаг тамирчин шүү дээ бас. Их уулаач шүү цаадах чинь. Энэ зун хитэн нэг төр байв. Энэ зун хоёрыг авлаа энэ жил тий. Хоёр тэргүүн. Хоёр тэргүүн ойн тэмцээнээрээ хоёрт. Тэгээд ер нь тиймэрхэл байсан юм. Аа. Гэтэ ер нь баг тийм медальгүй тэмцээн мөр байхгүй шүү дээ чинь. Тий. Ер нь байхгүй. За арайчтэй гэж. Тоглоо л гэдэг. Тоглоод байгаа юм байна. Би нөгөө нэг бас нөгөө нэг тана 5 жил 15 жил хэрэлээ. Би нөгөө дотор суучаал ингээд бас соёлоо нэг явсан шүү дээ. Тий. Тэр машинаас чинь ингээд гал мал. Тэр яндага ингээд одоо ийшээ гараад ирсэн байгаа. Тий. 46 юу л юм бэ лэн дэ. Яг свапа игээд тавихаар хоошоогоо яндан багтах зайг үл юм билээ. Аа. Мотор хайж угаар. Аа. Тэгээд хамгийн ойрхон шийдлэн дэшээ гарах чинь. Тэр ихтэй амар зөвөн шийдэл юм шүү те. Тийм бил. Мотор одоо манифолд ч юм уу мотор халаад ирэхээр ерөөхдөө гэж юм гэсэн үг. Тэр галан гараад байна. Тий. Мотор нэг өндөр халахаар л. Өндөр халах юм хэлэж байгаа те. Шатлалт ихсэхээр. Тэг би хүмүүс баска дэрэвтэлж байхдаа ямар тэний царай гаргадгийг хараараа гээд. Тэг нэг дэрэвтэлж байхдаа ингэж нөгөө нэг өрүүлээ тавьж ярьж мэрэл те. Матан лайнаа захаад ба. Тэр ихтэй албаар тасгаас нэг тийм хурган жоох өнгөрөө зам байдаг. Олон дараа хант юм байна тий ч. За баскаг ер нь за энэ спорт дрифт гэдэг энэ спорт төрө хідэ одоо ингээд энэ тогоонд орж ирээд байгаа хичнээн жил болчихо. Би чинь ерөнхийдөө л их сонирхдаг байсан. Одоо манай клубын санчаар одоо энэ ви зураад байсан одоо хэсэг хүмүүс байгаа шүү дээ. Одоо манай ДК зөрөгцөөхөн. Зөрөгцөөхөн битүүр чи хар багын найзууд. Ер нь тэгээд айгүй их сонирхдаг байсан. Яг энэ дрифтэд зориод орж ирсэн 15 оны намар хав тий намар орж ирсэн 15 оноос л. Тэгэл 15 оноос шиг уухгүй тууштай. Хамгийн анхны машин чи ямар машин байсан? Анхны машин 0393 гэдээ юу байсан? Чизер байсан. Тий. Тэгээд тэрний дараа ч нэг 81 креста гарч ирсэн. Тэгээд дахиад чизер болсон. Мэдхгүй тэгээд багал марк чизер тоглосон. Хамгийн сүүлийн чинь нөгөө Марио бишээ, Марио бишээ. Соникс уу? Соникс. Тэр чинь марк байсан тий. Ягаан байж байгаа ногоо халаг бодлоод өнгөний өөрчлөлтөөр нэг стикер наагаад. Тий. Тэгж яг өөрчлөлттэй л сте. Одоо тэр машин ирээдүйд байсан мөн лөө. Тийм, тэрийг ирээдүү гүүзвийг аваад ерөнхийдөө нэг крашцсан шүү дээ. Манай инженер нэг унж ороод краш таад. Нэг блок хийж 63-ийн хойд хаалгыг хойшоо чонжиргоо нэг хаалга гаргаж өгөөд. Тэг гүүзвий дахиад өссөн. Ингээш нөгөө тойрж орохоос цалхам үүрээд ингээсээ хаалга орж. Нэр нэг тийм болцсон байсан шүү дээ. Тэгж крашцсан. За, E46 ямар байна? Энэ жил ерөнхийдөө анх гаргаж ирж үзлээ шүү дээ. Тий. 46 ер нь бол маш их таалагдсан. Бас юмнууд нэг боломжийн санагдсан. Ганц ажиллагаа тийм нь хойд твш бүкс болно л юм бэл. Яг 46 чи өөрийнх нь хойд болно юм хөндөй өдрийн гэрэл шиг кост хоорд машигчаад байдаг. Тэгээд хойд л дээр л нэг жоох ажиллагаа хийсэн тий. Бусдаар л айгууд ажиггүй шүү. Ер нь бол свап хийгээл яг одоо нэг жинсийн хөдөлгөр зоогоол тий. Яг дрифтийн машин болгоод ингээд прожектлаад ингээд явахад хүндрэл байна уу ер нь? Таарахгүй юмуд нь таарахгүй ч юм уу? Байсаа. Тэр хойдол төр л байсан. Тэгээ манай нэг ч өөрөө бас уран гарт юм шүү дээ. Тэр урдуур бол лап мапыг бол айгүй гоё цохоогоо тааруулаад. Тэгээ одоо бидний хэлдэг нэг хандлинг. Бэмби 46-ийн хандлинг өөрөө бэлэн байдаг юм бэл. Урд. Ямар ч асуудалгүй гарацын ихсгэж тавхаар бүр готроод ч унчих гадтай. Нэг энэ жил бас нилийн прожект гаргацсан уу? Тэгсэн. Нэг энэ жил зөндөө юм гаргалаа шүү дээ. Энд тийнд ерөөхдөө гаражуудаас бас нилийн прожектууд гараад байна те. Одоо жишээ нь Redline-ийнхаас гэхэд л хит хитэн боосуудаас гараад ирчих шиг байна. Сая одоо сүүлийн хөчнийх нь 20-р дугаар дээр цэндэ орсон байгаа. Цэндийн сил багж ирж байна.
Атын нэкийнхээс чи энэ жил санчрах бас гарч ирсэн баг тийм санчрах. Санчрах машин чим бас хобби дүнгийн нэг дугаарт нас орсон байгаа. Бас гоё машин болсон байлээ. Санчрах машин зүгээр сэтгэл уу гэсэн. Тэр нь бол сэтгэл л тийм зүгээр л сэтгэл. Өөрөө ч тийм сэтгэлээрээ сайхан амтэн дөө. Сэтгэл сайтай. За суухад л хайрн бий гэсэн. Одоо чиний машины хувьд болохоор хийж байгаа ажлууд юу юм бэ? Одоо ирэх жил за одоо энэ бол нэг ийм юм хийгдээд гарч ирнэ гэсэн чимээ. Ирэх жилч одоо би баг дэрэвтлэхнүүд ээ. А яаж вэ? Тий. Шүүхч хийнэ гэдэг шиг үсэн. А тий. Шүүхч хийлгэнэ гэдэг шиг үсэн тий. Тэгээ тэрийг сонсчоод ерөөхдөө бол нэг машинтай юм хийхээ болсон. Зогсоос яг одоо байгаа гараал байж байгаа гэдэг. Хажуугаар нь шаврын машина бэлдээл гэсэн бодолтой байсан. Шавар гэдэг энэ өвөл өвөлөс тэмцэн болдгоо. Тий өвөл нөө цасны тэмцэн бол. Цасны тэмцэн. Чич өмнө нас нэг ороод тий шонхрын үйл аваад байсан үү? Сонирхсны тэмцэнд нь үзг гэж төрүүлцтэй. Чи ер нь зүгээр энэ дөрөв дугуйтай юм дээр бол зүгээр ямар ч төрөлт нь орсон юм тэгээд юу яадах юм шүү. Мессенжер нэр юм биш. Гэхдээ яг нь автоспорт гэдэг утгаараа өөрөө нэг хобби сонирхолтой болохоор. Гэхдээ л тэр чи одоо за дрифтинг спорт гэдэг чи ямар гоо бас нэг техник байгаад байгаа шүү дээ. Тэ. Мэдээж машинтай тааруулаад за тэгээд тамирчны тухайн скил хийж байгаа. Тэгэнгүү чи ч огт юм шавар мааврандас ч гэм юм тол байж байгаа. Хол шүү дээ. За нэг цаас жараханд явахтаа л нэг тийм шавар маавр байдаг тэ. Тэгсэн яг гоо зүгээр сонирхтой англи тэмцээн айгүй хөөрхөн л болдго юм билээ. Нэг хоёр уулыг яа бартатайсгаар нь тойрж уралдаг юм байна. Тэрэнд нь үц гэж төрөл. Одоо тэгвэл эргэжл мэрэгчлийн англид норно гэсэн үү? Тий. Эргэжлээс нэг юмс мэрэгчлээ яг про англи машин бэлдэж байгаа прод нэр. Сая энэ жилийн зэрлэгт явсан ихний зэрлэгт. За зүгээр ааз жаргал хаан энэ тэнтэл байна. Яг л кавин дотор хоёулахнаа тэгээд тэр яг байгалийн намаг шавар байгаль дундуур зүгээр л ямар сүлжээ байхгүй. Тэгэл яг хоорондоо гоё уралдаал. Үндэл хад жаргал гоё юм лээ. А тэгтээ бас яг дрифтээс авдаг мэдрэмжийг өгч чадахгүй. Хоёлогийн влог хийж байгаа энэ Hyperwheels болохоор ерөөхдөө бүх төрлийн машиний овоодууд одоо ингээд бэлэн за мөн бас цахиалгаар маш богино хугацаанд бас нийлүүлдэг юм билээ. Одоо ингээд хараад хараад Манайс сонирхлын бодлууд бас зөндөө басна. Тий, шоугун байна. Шоугун уу, ямар X-аар багш шүү, тий. Зөв хөгшин шоугун л үү? Тий, мань. Тэгэл маш олон төрлөөр ингээд тийм ба. Оводнууд бол хэвээр төрөл бүрээрээ захиалга хийгээл оруулж ирдэг юм бэлээ. Тэгэл энэ ялтлаас эгэ. Бүх төрлийн машин юм шүү. Тэр бүр ойр дүрм өрхтэй шүү. Жижиг төрлийн хөвтлөө байна, тий. Ойр дүрв байна, хол дүрв байна. Ийм газар ерөнхийдөө Нөгөө бүрүүстэй нөхдүүдийн хайгаад гэдэг нөгөө восоо ингэдэг обод нуртал байна шүү дээ. А тийм байх тийм. Тэгээд хамгийн цагаан хүн. Тийм байх. Тэгээд үний өвдөс айгүй боломж. А тэгээд гол нь захиалгаар айгүй хурдан ирдэг гэдгээрээ даваталтай мэлээ. За тэгээд хоёлаа за гараж дээр чинь очиод ямар ч л байсан машиныг чинь сайхан танилцуулна. А юм бол тэгэл юу юу хийснэ бүгдийн сайхан дэлгэрэнгүй. Одоо жишээ нь Баскагийн пинүүд бол одоо маш олон шүү дээ. Дрифт тунд бол ялангуяа. За шаврд бол одоохондоо фенментэй болох байх тийм. Тэгээд тэр шаварч угаасаа пентэ болоход хөдлөөг өгсөн биш үү шүү. Үзэгчдийн тэндээс баланс гараад тэгээд явал алга болчихсон. Зэрлэг л ганцхан тийм. Аа зэрлэг тийм. Аа юу ч болохоо тойрог зам дээр. Тийм үзэгч дундаа. Аа тийм шүү. Аа бид бүгд нөө зэрлэгтэй амд ороод тахшгүй. Аа дрифт чинь бол яг ингээл яг зэрлэглэх хэрэгтэй. Заасан зам дээр зэрлэглэх дунд л ерөөхдөө ингээл дрифтлж байгаа учраас манай баска чинь фен бол та. Тэгэхээр маш олон хүмүүс мэдээж баскагийн машинтай танилцъя. Хов хүндлээс бас танилцъя гэж бас бодсон баг гэж бодчих шүү дээ. Тэгээд найс нь бүр өнөөдөр яриад бүр альбар хүчээр дуутаад. Чи 22 дахь дугаарт орохгүй. Нэрээ тийм тий. 20 за тэгтээ яг тэ 22 чи өмнө 21 л үү гэж чинь тэгэл 21 байх. Тэгэл болно шүү дээ. Нэр 22 бол бас сонирхолтой л байж тий. Тий. За энэ жил 15 жилийн бол бас л нэгэр сайхан боллоо шүү дээ. Тэгсэн. Тэ. Оройн after martyr хийгээл. Яа би ч бүр явахгүй л байлаа тийм. Угаад л хамт байнаар байлаа. Тэгээ даач тийм маргааш нь ажилтаа болохоор тэгэл шоуга дуусгаал тэгэл гол ажил тэгээ нөө влог үзэгчдэд хүргэн гэжсэн болохоор орой оч бас нэгэн дүгсэ мэдээс гэр гараад очих. Тэгэл та хэд маань нэг чинь маргаа хонсон юм шүү дээ. Зүрн
нэг хоритойгүй 12 нэг л болчихсон. А тийм үү. А тэгээ хотод ирээд. Тийм тэгэл хотод ирээл нэг хоолонд эцгээл наа цанаг л. Одоо чи ингээл амар олон шигэл ингээл байнга авал хэвчтэй шүү дээ. Байнга. Тэгэл байнга авах болгонд өгшөө ирэн байнга яах вэ? Анхандаас яах гоё шагналаа хамт олонтойгоо угаагаал тэг баярлал хамт олноороо сууд үз. Сүүлдээ тэгэл ерөөсөө ястал нэрээ ядардаг юм билэ. Энийг хасаар ямар муухан шид шүүрэг үү те. Зүгээр л хасдаг байга ш. Зүгээр л гоё бөөнөрөл яг тэмцээн дууслаа. Орой бүгд гаражтай машинуудаа авиас байрлууллаа. За тэгээд үнэхээр явах тэнхэлтэй бол бөөнд явж хоол хэдэн. Сайхан сууцгаа. А тэнхэлгүй бол тэгэл маргааш нэгэл тэгэл маргааш нь маргааш гэл ер нь мартагддаг. Одоо манайхан ч гэсэн ерөөхдөө бас тийм л дээ. Ер нь тэгэл мэдээч тэр чинь баяр штэ тий. Тэр чинь бөөн хүч хөдөлмөр болж ижил тэр шагналыг авч. Тийм ганц хүн юм шиг олон хүнийх штэ. Нийт дорсон ч бай, хоёрт дорсон ч бай, гуравт дорсон ч бай ер нь бол угаахын зүйтэй баг гэж тоо тэгэл. Бас угаадаг штэ. Хоол тэгэл. Тий. Тий. Тэр би баскет бүр гайхаад байгаа хөөх гэнэ. Байнгын тэмцээн болгоно гэдэг нь шагнал аваад байдаг. Тэр болгоныгоо яадаг бол уудаг болоо гэж. Тэгээд оройн таарчнаа. Энд дээ тэр тэгэл таарчна. Тэдэн сайхан юм да. Тэр хамт нийлэл тэмдэглэждэг. За тэгээд хідүүлээ итгэн мөчийн дараа Эдрит клубийн Тамирчин, за Эдрит клубийн тэргүүнээр ажиллаж байгаа. За мөн бас спортын мастер улсын авраг. За одоо тэгээд шаврын сонигчдын англиан авраг. Боншингууд нэмэгдээл байгаа тийм үү? Айх тэгээд яг сонирхлоор явж байгаа болохоор. Одоо нэг мэдсэн чинь өөр бас нэг дөрөв дугуйтын төрлөөр орцсон явж байгаа. Чи седан төрөл мөлд сонирхдог юм. Седан үүдсэн би энэ юун дээр эскаресортын уралдалт бэлтгэл хийдэм билээ. Аа за. Манай ах өөр бас нэг 60 сар уралдаж тамирчин гэдэг спортын мастер мөнх хөргөлгээ 74 дугаартай 60 сар уралдаж. Аа. Тэгээ ахихаа бас нэг бэлтгэсэн 69 сар бас гацууртад нэг бэлтгэл хийжсэн. Седанаар нь скэрсорт төр бэлтгэл хийжсэн. Ер нь айгүй боломж юм бэл. Сая седаны тэмцээн сая өнгөрсөн. Тэгээ сайн седанд эхнийхт нь манай найз Бодхоо төрүүлсэн. Аа. Аа бас мөнхтлэг гээд найз маань. Аа. Тэрний сатлаар эхнийх тэр хасагцсан. Аа тэгээ саяны яг өнгөрсөн энэ хоёр дахь дээр болдог дээр мана мөнгөдлөг бас 3-аар орсон баг. Бас ер нь седан төрөлтөө бас найз төгтүүд байгаа бас машин хэрэг гэсэн бодсон бол байж л байгаа. Ер нь болж л үгүй бүхэл төрөлрүүд төрөлч яг үзчмээр л байгаа. Ер нь ингээл нэг гараж руу оронгууд седан төрөл, дрифтийн төрөл те, офроуд төрөл гэдэг ч юм уу. Эсвэл сүүлдээ солиорад бүр мотын төрөл гэдэг. Мот ч бас огтой шүү. Ер нь бол мот ундаг байсан. Хар багийн ундаг байсан. Мортлон мортлон өргөл яваад. Ээж унуулаг юм аа. Тийм. Чи харахгүй шүү дээ. Хоёр дугуун дээр байна. Нэг дугуун дээр яваад. Тэр нь би чи яг хар багаас яг Монголын хөнгөн дугуй төшрийн холбоо гэдэг. Би экстрим дугуй. Өрөөлөх гонд гэсэн баг. Тэгж явж байгаа моцикл унжаад ээжд баригдаад. Чи баг моцикл, мотоспорт хэрэггүй чи зүгээр автоспортоор яв. Тэгээд юурээс яг тоочтойг автоор явсан. Яг үгүй үгүй хаяа нэг нууцар мотонна. Надад бас нэг солиороо төвчлээдэг. За. Бас нэг гоё юм асуултаа байна. Яг гоё ингээл одны бичлэг бид чинь амар дэгдэл хийчихсэн чинь өрүүлэн сачдаг. Тий. Одоо жишээ нэг тиймэрхүү маягийн тийм фанич гэх юм уу тийм фэйлжсэн асуудал байж байна. Фэйлжсэн асуудал байгаа. Тэр одоо фан их юм уу фэйл их юм уу? Юуны Обахын тэмцэн дээр шүү дээ. Билгээтэй. Одоо бидний хэл зайснаар дог. Сабакаг. Дог нээцтэйгээ гараа явьсан. Яг 63 дээр өсөрч буугаад бэлгийг араас би нилээн ойрхон наац юмсэн. Тэр чинь нөгөө огцом мэрэгдэг ус буцаад. Огцом мэрэгч миний тог салгагч уртлын ирлээ бокс миний уртаас дэлбэрч ирсэн. Их хөдтэй юм. Тэгээд дүр гайхаад ингээ гараа түлчээд яг юу болсны шокроод. Нэг тийм болж исэн. Тэгээд Бортоногийн жахватаа гарч яах гэжтэй. Урд хэндлэг өндөг хугардаг. Аа за. Өсөрч бууж орж ирээд доош орж ирсэн өндөг мултарс тэгээ машин зогсохоос өмнө би өөрөө бууцсан байдаг. Тиймэрхүү л болж. Бусдаар бол нэг янз бүр болж байна. Портоно жахаа гэснээс энэ жил бас одоо миний сойсон гэх юм уу. Тэгээд ямар ч гэсэн манай багийн хоёр тамирчин байна. Хоёул ахトゥ ер тээ бас. Гоё л та түүхэнд байна. Тий, түүхэнд бичигдэж байгаагүй. Ахトゥ ер усын авраг гэдэг чинь бас гоё. Би нэрээ бас бодоолно.
Ахтуу иргэний суулгаж байгаа дунд нь суулж байгаа бас нэг жоохон байцаач гэдэг юм уу гэж бас бодож байна. Тийм шүү дээ. Бас үзэх хүмүүс, сонирч байгаа хүмүүс бас байх тийм. Тэгээ манай Жаха бодгоо хоёр хойлоо мондгоо яг ингээ хүний хэлсэн юм ингээ сонсдог бас нэг хэрэгжүүлж үздэг. Мэдээж ганцхан одоо юу гэдэг нь одоо жишээ нь миний хэсгээр байгаагүй. Уусан хүн ингээл хийх гэж оролж хахад хажуунаас нь химлэгч бас тийм хэлэх шүү. 10-аад хүн байна, 10 20-аад хүн байна. Тэр болгоны хэлсэн юм болгоныг туршиж үзчихээ яг тэр үнд нь өөрөөх нэг байрал байгаад тийм. Нэг тэр үндсэн дээр тэр утгаараа би бас нэг дрипч сонирхож байгаа дүү нартаа, найз нартаа бас хэдэн шав нартаа зааж хэлж өгдөг. Арикад хоёр байнг таарчдаг тийм бас. Тэмцэнүүдрийг нэг хэсэг тэмцэнүүдрийг 6-2-ийн хайцаатай л доссон шүү дээ. Байнг таарчдаг тэгэл за юу л болдөг вэ? За одоо тэгэл юу л болоод юу л болдөг л гээд тэгэл гарч байгаа ч. Гэтэ гоё гоё хоёрын баатлыг угаасаа хүмүүс үзэх дуртай ягаад гэвэл гоё шүү дээ. Яг гоё үзүүштэй баатлуудыг бас хийд тамирч тий. За за. Тэгэд хоёлаа машинтай нь утахгүй танилцъя. Тэгэд машины ерөнхийдөө одоо ерөөсөө ямар ч хөдөлгөөнгүүд л орчиход байгаа. Яг сая сүүлийн тэмцээн нуу дарах эрдэнтеэс ирээл чиргүүлэн дээрээс буулгаад гаражт оруулаад орчихсан яг тэгэл тэр чигш. Нэг асааж үзэх юмсан тий. Харин өнөөдөр асах уу? Оч дараалаасна л тий. Тэгвэл хоёлаа бас влог үзэж байгаа хүмүүсүүд ингээд дуугийн сонсмор байна гэж тэгээд хэлдэм билээ. Тэгэхээр бас нэг үзэгчтэй бас гэрхэн машины дууг сонсхий. Биш дуугийн сонсхий гэснээс усын аврах хит хит онд болж ирсэн бэ. Усын аврагыг анх нэг холбоо хоёр хуваагдал наа цагаал гэжтэй. Дрипч өнөө 2017 онд дрипч нэний усын аврагуулж ирсэн. 2022 онд яг Монголын мэрэгчлийн спорт автомашины холбооныхоо усыг аруулж ирсэн. Спортын мастер болсон төлөө. Спортын мастер болоход. 19 онд. Спортын мастер чинь 22 онд авлаа. Тэгээ 22 оны шинжлэх спортын мастер авсан. 19 онд усын аврагын 2 дугаар байр 18 оны үлээ 20 оны үлээ бас нэг 2 дугаар байртай. 18 онд юг авчихсан. Дид мастер авчихсан. Спортын дэдтэй. Тэгээ 22 онд спорт мастер болчихсон. Ахад нэг бас нэг гоё гоё ч юм уу сонирхолтой асуулт асуучих уу? За. Болох уу? Аа. Өнөөдрийг одоог амар тэгжин жоох юу яваад нэг шийдэхтэй байсан уу дарах болчихсон. Өөөсөл дарах юм шүү дээ цаа чи. Баймитг. За яг асуучихсан асуултаа мартах гэдэг чи. Одоо жишээ нар өгш ёо. Урдаа явж байгаа хүн биш дээ. За. Урдаа явж байгаа хүн заяа. Тэгэнгүүт бүр ингэж нэг амар гоё наагаа явхад нэг юм гоё тухтай. Яг бүр ингээл гой өнгөт нь шилжчихэд нь хөтлөнгөө гой дагаа шилжээл ингээд наага явахт нь бүр ингээд хамт гарахтад хөтл тим нэг гой мэдрэмжийг авдаг. Тим одоо тамирчин хин бэ? Тим тамирчин зөндөө уу штэ. Би улсын авраг дамжиг зүрхэн ууган баяр. Тэгээд од одоо боодго. Тэгээд одоо энэ хин манай клубийн одоо агид одоо миний шав. Тэгээ дахиад мөнх ирээдүү. Тэгээ хоёр шав. Ер нь энэ хэдэн ус хүмүүсийн араас ингээд бүгд ингээд яач явсан эдэр хизээч алдахгүй гэдгийг айгүй сайн мэддэг тийм. Хизээч ингээчгүй. Тийм учраас бид яг тэдний араас явахдаа бүр амар зөргтэй явдаг. Аа. Тэгээд нэг мерсер тамирчтай араас явахаараа жоох айгаад идэг. Яг гоё яваад очихоор нөгөө кардан татчихдаг, сойх гом дэр сойчдаг. Тэгээ хизээч савхаар гом дэр авчиж савчдаг. Тэр хоёр техникээ бас эвдчих гээдээ. Харин тийм тийм. Тийм. Гой ихтэй тамирчд бол зөндөө байгаа. Энэ асуулт бас гой сонирхолтой байж магадгүй гэдэг үтнээс л. Ягаад гэвэл бас яг дрифт чууны хувьд бол тэр бол маш чухал шүү дээ. Урдах. За мэдээж өөрөө урдаа гарах юм бол яг өгөглөө аваад авчна. Тийм тийм. Яг л авах зоонд юунуудаа аваалаа, энүүдээ түгэл тийм. За за. За тэгээд хэдүүлээ. E46 машин юу юу хийгдсэн бэ гэдэг өдрөө хамтдаа харцгаая. Тэгээд сток. Гэхдээ энэ хүн сток машинаар ингээд энэ олон тэмцээнүүдээр төрөө байрууд. За тэгээд төрөө байр биш юм аа гэхэд хоёроос бол их яадаг бах те. Тэгэхээр сток машинаар л ингэж яваад идэв. Тэгээд тэр машинтай нэгдүүлээ танилццгаая. Тэгээд логтойгоо хамтдаагаарай.
хам хата цөөн дотор болж байгаа юм да. Чиний үсээсэн. За, юутэй юу? Нэгсэн сэн. Хам хата цөөн. За, манайха Баскагийнхаа краш дээр ирлээ. За, тэмцээн уралд дрифтийн тэмцээн уралдаанд оролцдог BMW юу? E46 за 2023 оноос хойш ерөөхдөө тасралтгүй яг энэ машинараа тэмцээн уралдаанд оролцож бас чамгүй амжилтуудыг бас гаргасан. За ардхан талд нь одоо энэ Баска төрүүлжсэн шүү дээ. Бас давхар шаврын тэмцээнд бас давхар хүч сорьж байгаа. Тэгэхэд шаврын тэмцээнд ордог бас мангас нь энэ зөксөж байна тий. За E46-гийн хувьд хэм бол за энэ жил прожект дөнгөж гарч ирээд машин дээр дасгаж бас нэлийн болсноо. Тийм дасгаж яг хоёр нь бол ийм жижиг хөөж бас эхэндээ жоох юу гээсэн. А яг юмнуудаа жигдлээд бүх юмаа хийгээд гарахад ер нь бол таалагдсан шүү. Нөгөө 100 хүүз юм үзвэ бодвол хамаагүй гоё санагдсан. Аха. Авсаарха. А одоо 100 хүүз үүд бол арай богинохан байгаах тий. Нэг хактер богинохан. Ерөнхийдөө альтизатай аягууд шүү юм лээ. А тий. Альтиза чинь бол ер нь бол богинохан шүү дээ тий. Аха. За. Ер нь бол тэр нөгөө нэг аркадын ирэхэд чиний нэг бичлэг бас тэр бичлэгэн дээр орсон шүү. Яасан тэр. Тий. Тэр ялц гэнэ замын хагарахаар уурцсан. Муу дугуйтай гараад хойшоо голгож бөхсөд атчараа. Тэгээд цаашаа урагшаага зам гаргасан шүү дээ. Хаалга байсан 60. Тэр Оросын тэр бичлэг дээр яг тэр нөгөө бичлэгийн ковер зураг дээр нь яг нэг тэргүүрээ хэлээ тий. Rockstar гэдэг. Энд чи одоо Rockstar чинь юуны хөлөө? Formula Drift тий. Тий. Амир амир гараад идэв шүү дээ. Спонсорлдог. Спонсорт тий. Спонсор байгууллагууд. Чиний хувьд энэ жил ямар ямар газрууд бас нэлээд олон газрууд спонсор хийсэн шүү дээ. Эрдбон Construction гэдэг барилгын залчмглийн компани байна. USA гэдэг одоо Global Electronics-ийн оруулж ирдэг компани байна. Anova Construction байна. Тий. Өөд энэ жил нэг юм гурван спонсортой. Тэмцээн оролт. Тэмцээн оролт гэдэг. Иргэлээ энэ жилээр бол гэрээнд дуусах гэсэн үг тий. Аха. За Баскагийн хувьд 22 дугаартаагаар машин дэргийн ерөөхдөө тэмцээн оролтоо ордог ба тий. За ойлоо Кофотос хэлээ тий. За энэ чич одоо за нэг иймэрхүү мотороор тий. Аа. Аа одоо Баска жишээ нь сая ярьлаа шүү дээ. 100 арай жоох уурт арай жоох одоо E46 хүүд бол арай жоох том боод байгаа шүү дээ. Тэгэхээр яг энэ мотортор кулер идэр ингээ байршуулхад тэлтэл дээр хэрэгтэй. Байрлал тал дээр ерөнхийдөө ямар ч асуудалгүй юм байна. Ямар ч асуудалгүй дарж ийнө тий. Бүр чөлөөтэй ингээд. Аа ганц юм нь хэр яндангаа ягаа дээшээ гаргасан хэр яндан доошо буух боломжгүй юм билээ. Яндангийн араа манах энэ дээшээ ингээ гараад. Тий жоохон хойшоогоо жоохон зай тавьчих юм билээ. Бусдаар бол яг урдаа бол мотороо тавих, мотороо тавихад кулер аржаатруудаа тавих зайтай юм бил. Аа. За моторноос эхэллээ л дээ. За мэдээч Toyota-гийн нэг жизи хөдөлгөрөх шүү дээ. Тий нэг жизи хөдөлгөр. Аа. Энийг их түүхтэй би. Найстага нийлээд нэг Австралиас захиж авч ирсэн. Тухайн үед Монголд мотор 3,500 байсан. Тэгэхэд энийг 6,500-аар захиж авч ирсэн Австралиас. Тийм тэр мотороор одоо хүртэл явж байгаа. Аа энэ бүр ерөөсө чиний нөгөө марк заркад хөтөлбөл гэсэн үг үү? Бүр яг баг анхнаасаа шахав байсан мотор. Аа тэгээд дээрэс нь клубийнхаа баялаг ахаас авсан нэг юм Garrett 3076 гэдэг турботой. Турбо тий. Аа Garrett-ийн турботой. Тий. Тэгээд манифолд турботой, гахын удрахтай. За тэгээ моторонд бол нэг илүү нэг тийм бярны юм бол хийгээ. Турбоноос өөр юм хийгээгүй дээ. Бараг стокороо шахав байгаа. Аа. Аа хүмүүс цагаан аржиатартай. Тий, аржиатартай, томоо аржиатартай, Apex-ийн кулертэй. Тий, маслын ойл кулертэй. Аа. Энд дор харагдж байгаа. Аа тэгээд за юуны амарчины хувьд гэхээр койлын дөрөв амарчинтай. Лицийн дөрөв. Тийм автоз. Ер нь бол дрифтд бол амарчин бас хамгийн чухал зүйл үргэлж гүйцэтгэдэг. Ер нь чухал. Одоо ер нь бол сая одоо ваки ч юм уу хинчээд Японоос ирж байгаа тамирчид ерөнхийдөө нэг замдаа тааруулж. Тийм яг замдаа тааруулж хоёр хойд амарчиныхаа хоёр талаар ер нь тоглолт юм билээ. Аль талаа их явж гин, аль талаа бага явж гин, аль талаас нь шидэж оруулж гин гэдэгтэй тааруулдаг юм билээ. Аа. Тийм. Ерөнхийдөө бол би хойноо дандаа нэг 06-07-т зөөлөн бүрш тавьдаг. Аа. Тийм шилчгэд айгүй гоё гэдэг. Ягаад гэхээр инерцээрээ дарсан инерц нөгөөл руу шидэж өгдөг учраас. Аа. Тийм. Баскагийн шилжилт нь нууц юм биш үү? Ингээ хүмүүс миний блогоор ингээл энэ тамирчдын энэ нууцууд ингээд айгүй гоё юм гэдэг. Юу нэг би яг 63 дээр дэрлж байгаа тамирч шинээр орж иж байгаа хүүхдүүд шавнартаа би бүгдэнд нь зааж өгдөг шүү дээ. Хамаагүй бэлтгэл хийхээр бол дуудаа очио тийм мэддик чаддаг юм уу хуваалцъя заа зүвлий. Тохиргооны асуудал бас чухал шүү дээ. Яг бүтэн тэр тохиргоог сайн мэдгүй яг зөвхөн өөрийнхөө хувьд өөрийнхөө хэмжээнд л яг миний машин иймэрхүү явдаг, ийм тохиргоотой байдаг гэдгээр нь зааж өгдөг. Аха.
Энэ ямд нь л их өрмөц харагдаад байна. Тэр влог дээр болохоор яг би нөгөө Баскагийн машины нөгөө ажууд нь суугаа явж исэн. А тэгэнгүүт гал ингээл гараа. Дулаацгаа миний их шингэ. Ирд өндөр шаталтан дээр л нэг жоохон галаар төрөгдөг юм шиг үү. За. Тэгээ моторны хувьд бол нэг юм байна. Доод одоо нэг гар татуур гэх юм уу? Тий, урд явах үедээ ингээд одоо залах хэдэн гэх юм уу? Хандлыг энэ BMW E46-ийн өөрийнх нь спорт нэг тийм wide pop шиг хандлын гар байдаг юм билээ. Өөрийнх нь зориулт. Яг өөрийн зориулт. Тэгээд яг өөрийнх нь зориултын тэр гаруудын бүгдийг тавьсан байгаа. Тэгээ грацийн яг Монголын нөхцөлд бол грацийн хамгийн бага дээр нь тавьсан 2 грацтай байна. Аа их хамгийн их дээр нь тавьчих бараг годроотхор юм билээ. Дотор энэ урд тийм догшгийн гэж тийм урд донжиндоо хүртэл үрээд байгаа юм лээ. Аа. Тийм wide pop ч бараг 90 градусд гардаг л үүдээ. Эн чин 84-тэй. Аа. 82-тэй гардаг юм билээ. Ягаад баск яг BMW яг энэ загвараар нь ингээд дрифтлэх болсон юм. Одоо жишээ нь гадны тамирчдаас ч юм уу ерөнхийдөө ингээд хараат ч юм уу BMW дээр ингээд гоё юм байна гэсэн тийм мотивацийг авсан уу яас. Нэг хүн амтнаас бол тийж хуулбарсан юм байхгүй ерөнхийдөө нэг Nissan 350Z-ээр дрифтлэх байсан юм би. Аа. Чи манай инженер нэргүй анда BMW гоё юм шиг хөөрхөн харагдаад байна. Тэгээ надад баахан BMW-ийн зураг үзүүлээд сэтгэл хоёр дулаад. Тэгээ хараад син 46 загвар нь айгүй хөөрхөн нэг тийм бөмбөр памбар харагдаад байна. За 46 дэрийг гээд. 24 оны төлөвлөгөөнд л ерөнхийдөө энэ да. Тэгээ 24 оны 46 агаараа. За өнгө үзэмшний хувьд өнгө үзэмжийг бол тий. Бас нэг гоёор шийдтсэн. Одоо маргааш нөгөөдрөөс хажуугараас уу бодгонд оруулах гэж байна. Ерөн баг 24 онд бэлдээд хилж байгаа юм байна тий. За доторх юутай нэдүүлээ бас танилцъя. За моторны хувьд бол ерөнхийдөө Sebastian нөрөө хэллээ тий. За яг тэгж хийсэн зүйл бол ерөнхийдөө байхгүй аа. Гол анхаарсан зүйл нь юу вэ гэхээр турбон дээр нэлээд сайн анхаарсан тий. А моторны хувьд бол яг өөр их хуучин бас нөгөө тэмцээн оролдоонд орж исэн машинууд төр байсан мотороо. Ингээл ерөнхийдөө дараачийн прожектууд төрээ суулгаа яваад байна гэсэн үг шүү дээ тий. Ерөнхийдөө яг миний яг зөвөр л зарчим энэ 3 илхээгээд байгаа мотор хороо бүкс 3. Ааха. Хоорондоо хэрүүлгүү одоо зарим нэг хэрэлтнэ гэж ярьдэн шүү дээ. Ааха. Орчод хад хойноо гяхтнаад одоо моторын хүчийг хоропон дийлэхгүй, хоропны хэрэгэлтийг бүксэн дийлэхгүй гэл. Ааха. Мөн 3 илхээл ерөнхийдөө нэг тийм асуудалгүй л би бастаар бол гайгүй гэж боддог шүү дээ. Явчнаа гэж. Тий, явчнаа. За тэгвэл хэдүүлээ одоо E46-гийн дотор салонтоноос танилцъя л да тий. За. За ерөнхийдөө миний дрифт BMW E46-гийн дотор л нэг иймэрхүү байна. Аа яг өөрийнх нь салааны нь бол яг өөрөөр нь үлдээсэн байгаа. Аа тэгээд манай холбооноос тавигдсан бүх шаардлагыг ерөнхийдөө энэ машинд хангасан. Аа одоо юу гэдэг нь те 6 цагийн гарказ нь байна, спорт сандал нь байна, 5 цагийн бүс нь байна, тог салгагч нь байна. Ерөнхийдөө холбооноос тавигдсан бүх шаардлагыг хангаад энэ 23 оныхоо тэмцээнд тест маркер бүх тэмцээнд орсон байгаа. Аа 24 онд машина улам илүү гоё болохын тулд одоо хичээж байгаа, ажиллаж байгаа. За, миний машины хороо бөх юм бол одоо хүмүүсийн хэлгээ W55 байгаа. Horkin single clutchтай. Шингэн кардантай. А одоо энэ өрүүл Irchak 2. Миний хамгийн анхны яг дрифт машинда тавьж байсан өрүүл Irchak 2 байгаа. Энэ хоёрыг одоо ерөнхийдөө хизээж өөрөөсөө салгадгөө. Тэмцээн оролдоо ямар нэгэн одоо шинэ прожект Свап хийхдээ энэ хоёроо байнга авч явчихдаг. Нэг иймэрхүү байна. За. Зя манха хобби төнөг блог юм байна. 21 дэх дугаар энэ төрөлд өндөрлөж байна. Тэгээд 21 дэх дугаартаа Баскагийнхаа 23 оны турш тэмцээн уралдаанд оролцсон E46 маркийн BMW машиныг бас та бүхэндээ танилцууллаа. Тэгээд урилгыг хүлээ авч бас блогт оролцсон найзтай баярлалаа. Гинтийн ирсэн. Гинтийн доочороос бас найзтай баярлалаа. Тэгэл гів гинтийн юм уу ч бас заримдаа гоё штэ тий. Шууд ингээл яриад гэхээсээ илүү тэр гів шууд ярьсан аа. Тий. Тэгээд найзгаас өнөөдөр
влогтой урж оролцууллаа. Тэгээд хэдүүлээ дараа дараачихаа влогуудаараа иргэн уулзцгаая. Тэгээд хобби түүнийг влогтой үргэлж хамтдаа байдаг та бүхэндээ бас баярлалаа. Баярлалаа манайхаа.